Сычуан мужийн төв Чэнду хотод ундаг дугаан шин соёл түргэн дэлгэрч байна. Дугаан унах нь олон давуу талтай гэж хотын иргэд үздэг. Иймд хотын цахиргаа шин шийдэл гаргаж, хот тойрсон 100 км зам засаж, эко парк байгуулан түүнийг үзэмжит газруудтай холбосноор хүмүүсийн сонирхлыг өдөөж ундаг дугаа сонгох хүмүүс улмаар нэмэгдчээ. Чэндууд олон газар дугааны замтай болсон. Олон хүний сонирхлыг татаж байна. Би нэг удаа дугаагаар айлж хот тойрсон 100 км замыг 4-5 цагт туулсан. Үнэхээр гайхалтай гоё байлаа. Олон ч хүн цугларсан байв. Би хүмүүстэй божигнох дуртай. Хот тойрсон зам дагуу 78 гүүр барьж хотын эко парк үзэмжит газруудыг холбож өгсөн нь аялагчдад таалагджээ. Энэ зам хүмүүсийн сонирхол татсан зам болно. Дугуйн хоёр чинь зам зассан. Тохиолбол гүйшиг гудамжны цэцэрлэг төрөлөнг нэрлэж болох юм а. Цэцэрлэг төрөлөн асар өргөн талбайтай. Энд бид 2 км дугаан зам тавьж хотын замын нэгдсэн сүлжээнд холбосон юм а. Энэгээр дугуйтай явснаар хөвгтийн парк, спортын ордон хүрч болно. Замтай болсноор ундаг дугуйн туристний үйлчилгээ хөгжиж эхэлсэн. Ундаг дугуй бол байгаль орчин дээлтэй ногоон хэрэглээ, ундаг дугаан зам бол ногоон зам юм. Хятадын зарим хотуудад ийм ногоон зам байгуулахыг чухалчилж байна. Бид ажлын өдөр 20-30 дугаа түрээсэлдэг. Амралтын өдрүүдэд энэ нь 130-140 болж нэмэгдэнэ. 2 сарын өмнө ундаг дугаан замтай болсноор ундаг дугаан эрэлт хэрэгцээ ихтэй болсон. Хүмүүс амьдралын одоо эрүүл хэм маягийг чухалчилж нийтийн тээвэрт суух нь багасж байна. Өнгөрсөн 2021 оны статистик мэдээллийн дагуу хятад улс 80 мянган км дугаан замтай болжээ. Ундаг дугаан 100 км зам бол анхны алхам. Удаа халхам тодорхой бид Чэнду хотын төв рүү орох зам засна. Бусад хотууд Чэндугаас суралцаж дугаан замтай болж болох юм аа.